Сайн байна уу? Тооц мод математик хичээлийн ээлжид видеог оруулж байна. За энэ удаагийнхаа видеогоор нэг хөсөгчийн алгоритм дэх чиглэлийг боддог аргуудын нэг бол Ньютоны аргын талаар үзэх болно. За Ньютоны арга гэдэг энэ арга бол өмнөх аргуудаас нэг ялгаатай зүйл бид нар энэ айлгын тэгштгэлийнх анх өгсөн мэдээллээс гадна ахаар нэмэлт мэдээллүүдийг ашиглах шаардлага гарч байгаа энэ аргын хувьд ер нь өгсөн функцийн хувьд түүнтэй холбоотой нэмэлт мэдээллүүд хэдий ч нэ их байна. Тэр хэмжээг тохиолвол энэ шийдийг хаях энэ аргуудыг хөгдүүлэх юм боломж болцоо илүү их гардаг. За Ньютоны аргын хамжааг нь Ньютоны аргыг математик үндсийг тодорхойлдог олон аргууд байгаа. За энэ удаа би бол Тейлорийн цохон задлах аргыг ашиглан энэ Ньютоны аргын давталтыг математик томьёолыг гаргаж авах гэж байгаа. За юуны төрөн Тейлорийн цуваа гэдэг юм. Авч үзье. Тэгэхээр ямар нэгэн функцийн хувьд за нэг тодорхой x нөл гэсэн бодит за комплекс байж болно. Цэг дээр төгсгөлгүй удаад явсан цаалчлагддаг. Байг. Тэгхийн бол энэ функцийг энэ x0 гэдэг цэгийн орчинд нэг хэлбэртэй зэрэгт цуваанд задлаж болно гэд. За энэ зэрэгт цуваг Тейлорийн цуваа гэдэг. За энэ зэрэгт цуваа бол x0 цэг дээрх функц утга. За мөн x0 цэг дээрх функцүүдийн уламжлалтын утга. За мөн x-с хана x0-ийн n зэрэгт гэсэн юм зэрэгт олон гүшүүдийн нийлбэр илэрхийлэгдэж байгаа юм. Та энэ олон гүшүүдийн хувьд за энэ x-ийн сасхны x0-ийн хоёр зэрэгт буюу энэ хоёрдугаар биеийн уламжлалаас хойших гүшүүдийг нь за том x оттоос x0-ийн квадрат хэлбэртэй цэн гэж тусгалье. За тэгвэл бид нар 1 гэдэг цуваг за энэ хоёр хэлбэртэй арай хураангуй хэлбэрээр бичиж болно. За нөгөө талдаа f(x) гэдэг функц хоёр удаа дифференциалчлагддаг бол бид нар f(x) функцийг ойролцоогоор ийм функцээр илэрхийлж болж байгаа. Өөрөөр хэлбэл энэ арийнхны хэсгийг орхисон байна. За арийнхны хэсэг ороо тооцогдох юм бол тэнцүүгээр илэрхийлэгдэх юм байна. За түүнийг нь орхичих юм бол ойролцоотоогоор илэрхийлэгдэх. За тэгвэл энэ арийн гишүүнийг орхиж болох юм уу гэдэгт хариулт өгье. За хэрвээ x оддоогоос хасхна x0 гэдэг энэ ялбар маш бага нэгээс эрс бага байвал бүх онцгой бага байвал гэсэн үг. Түүний зэрэгт нь бүр илүү багасна. Тийм учраас энэ тэгцлийн энэ хураангуй хэлбэрт бичигдсэн энэ сүлийн x-ийн хоёр зэрэгтээс хойш үүсгэх юм бол маш бага үүсгэх өнөөдтэй. Тийм учраас энэ үтэнүүдийг бол бараг тэг гэж үзэж болох юм.
Тийм учраас үнийг орчихсон гэж. За энэ тохиолдолд манай нэг хөвсөн функцийн шийдийг болох бодлого маань ямар бодлого руу хөрөх вэ гэхээр гурван хэлбэртэй бодлого болж хөрнө. Яг тэгэхээр f x од тавьд манай тэгчлийн шийд буюу тэгтэй тэнцүү байгаа. Тэгэхээр бол энэ f од та x дээр f x од та дээр тэнцүү байх энэ функц бол ойролцоогоор бараг t гэсэн үг. За нөгөө талдаа бид нар энэ 3 гэдэг нь тэгчлийг дараах хэлбэртэй буюу энэ x од таг нь ялах замаар дараах хэлбэртэй бичиж болно. За энэ бол бидний өнөөдрийн үзэж байгаа ньютоны аргын математик үндэс нь. Өөрөөр хэлбэл бид нар энэ x0 цэг дээр функцийн утга за түүний тусламжтайгаар хэрвээ энэ x0 нь бидний тэгчлийн шийдэд хамгаалалтаа ойрхон байдгүйл энэ нөхцөлийг хангахгүй юу? Энэ нөхцөлийг хангана гэдэг нь энэ гурав тэгчлэгийг хангана гэсэн үг. За гурав гэдэг нөхцөлийг хангана гэдэг нь энэ тэгчлэгийн шийд бол гэсэн үг. Ийм байдлаар бид нар энэ тэгчлэгийн шийдийг болох гэж байна. За ингэхээр ямар нэгэн x0-ийн хувьд өөрөөр x0 гэдэг анхны хотны хувьд x0, x1 гэх мэтлэн xn гэдэг дарааллыг за энэ гурав тэгштгэлийн шийдийг ялгаж авсан энэ томьёотой ижил томьёогоор үүсгэж чахаар ийм дараалл байгуулж болно. За ямар учраас энэ дараалл чухал вэ гэж? Хэрвээ f от x функц энэ a байж авсаар тасралтгүй нөгөөлөөс хоёр удаа дифференциалчлагддаг мөн төгсгөлүүд дээрх утгууд нь ялгаатай байвал за төгсгөлүүд дээрх утгууд нь ялгаатай байвал дундаж утгын теорем ёсоор заавал нэг шийд олдох шээ. За мөн нэг ба хоёр дахь бие уламжлалууд нь тэмдэг хатгалдаг байвал хуйлаа эерэг байж болно, хуйлаа сөрөг байж болно. Энэ нөхцөлийг биелүүлдэг бол ямар ч анхны утгын хувьд энэ дарааллын хязгаар нь f от x тэнцүү t гэдэг тэгштгэлийн шийдвэрөө заавал нийл. За энэ теоремийн баталгааг өөртөө би дан сонирхон судлаад үзээрэй. За ингэснээр бидний бодлого ямар бодлого болоод тохирч өгөхлөөр тэгчлийг бодох бодлого маань ердөөсөө за энэ нөхцлөөр үүгдсэн үүсгэгдсэн ийм дарааллын нийлтийн цэгийг бол бодлого болоод тохирч байна гэсэн. За үүний геометр дүрслэлээр тайлбарлавал f от x функц маань эн бэ шийдэн дараах байдлаар тэмдэглэгдсэн байна. Тэгэхээр анхны утгыг авах юм бол f от x0. За f от x0 цэгт функцийн шүргэгч шулуун татвал f от x0 дээр нэмэх нь f(x0) үржихний x-с хани x0 буюу нөгөө тейлэрийн цооны эхний хоёр гишүүнтэй ижил байгаа. За энэ шулуун тэгтэй тэнцэх буюу хэвтэй тэнцлийг өгтлж байгаа цэгийг x1 гэж үзвэл тэр цэгт мөн ялгаа байхгүй дахин x1 шүргэж татах замаар энэ тэгчлийн жинхэнэ шийдвэр ойртож байгаа. Тэгэхээр энэ x1, x2, x3 гэдэг энэ цэгүүд бол нөгөө энэ нөхцөл буюу чулууны шүргч чулууны тэгчлэгийг тэгтэй тэнцүүлэх тэр нөхцлөөс гарч ирсэн ийм тоон дарааллуудаа. Тэгэхээр энэ тоон дарааллууд бол хэрвээ энэ функц маань шийдтэй байдгийн бол тэр шийдрүү
гарцааг нь илнэ гэсэн. За тэгвэл ерөнхийдөө тохиол бид нар энэ тоон дараал маань шийдр үг маань нийлж гэнэ үгүй юу гэдэг яаж мэдтгий юм бэ гэсэн. Тэгэхээр тоон дараалын хувьд тухайлбал дараалсан хоёр гишүүний ялгуур нь хангалттай ойрхон буюу маш бага дөрөвтэй болоод эхлэх юм бол энэ тоон дараалл бол нийлэх ийм тоон дараалл байна гэж үзнэ. За мэдээж бид нар бол ойролцоо тооцоолол юм буюу дараалланд өг харгаар бодож байгаа учраас энэ шийдрүү маань хэдий ч нэ их төгч जैन тэр хэмжээгээр бид нар бол энэ бодлогын шийд олдож байд буюу дараалсан хоёр гишүүний ялгуур хангалттай баг болсон үед түүнээс цааших дугаартай бүх гишүүд буюу дараалын төгсгөлийн гишүүд бүгд манай тагчгийн шийд болох боломжтой гэж ингэж авч үзсэн. За жишээ. F of x тэнцүү x-ийн квадрат төр нэмэх нь 2-ийн 1 үржих нь y-ийн хасах x гэдэг энэ тэгшлийг 10-ийн хасах 6 зэрэгт наривчлалтаар шидийг нолороо ийм даалгавар өгсөн байна. За өнөөдөр үзсэн Ньютоны арга болоод өнгөрсөн хичээлдээ үзсэн эгэл давталтын аргыг харьцуулан шидийг хэрхэн олж байгаа байдлыг авч үзье. За Ньютон эгэл давталтын аргын хувьд бол 15 алхмын дараа шидийг бид нарт олж өгчсэн байна. За Ньютоны аргын хувьд бид нар анхны гарааны утгыг x2 гэж 2 гэж авсан байна. За ингээд шидийг хайлах Ньютоны аргаар шидийг хайх явцд энэ бол 5 алхам дээр бидний хайж байгаа ойролцоо шийдийг маань олж өгсөн байна. За ингээд харах юм бол за эгэл давталтны арга бол 15 алхмаар болж гээсэн. За хэрсний тавлан хуваах арга бол 20-оос дээш алхмын дараа бид нарт шийдийг олж өгч гээсэн. Түүнтэй харьцуулах юм бол маш бага алхмын дараа буюу маш бага хугацаанд бид нарт шийдийг олоод өг ийм боломжтой ийм арга байна. За энэ аргыг алгоритмчилбал бидний бодлогын хувьд бол оролтын утга нь за f of x функц байж болно. За нөгөө талаас f of x тэнцүү t гэдэг тэгштгэл байж болно. Мөн f of x функцийн нэгдүгээр бийн уламжлал бид нарт заавал хэрэгтэй. Шүүгч болон тэгштгэл татахгүй юу? Нөгөө Тейлорийн цувааны маань эхний хоёр гишүүн ашиглах ёстой учраас бид нар заавал уламжлал хэрэгтэй болно. За нөгөө талаас шидийг хайж эхлэх анхны утга буюу x нөр утга хэрэгтэй. За бидний хувьд тооцоол хийхдээ хүлэн зөвшөөрч болох алдааны хязгаар буюу тооцоолын наривчлалыг авч үзнэ. За үр дүн бол бид нарт ойролцоо утгыг гаргаж өгнө. Альсвэл за ойролцоо шийд олдоогүй тухай мэдээл мөн тухайн олдоогүй нөхцөл байдал юунаас үүссэн талаар тайлбар нэмэлт мэдээл хэрэгтэй болно. За бидний шийдийг хайх энэ алхам бол за түрүүн дээр яригдсан тоон дарааллын дараалсан хоёр гишүүний ялгуур хангалттай баг болох хүртэл давтах ёстой. За ер нь ойролцоо нэг хүсчийн хэсгийг шийдэх болдог нь ойролцоо тооллын арга бол үндсэндээ 3 нөхцөлд бид нар энэ давталтыг зогсоох шаардлага гарч байгаа. Нэгдүгээр нь тодорхой тооны давталтын хязгаар өгөөд тэр хязгаартаас маань давсан тохиолдолд өөрөөр 50 удаа давтах хэвээр тэгээд шийдэг маань олж өгсө гэдэг юм уу. Энэ хязгаараас давтсан тохиолд. Энэ хязгаарлт маань юу вэ гэхээр бидний бичсэн алгоритм бичсэн код маань төгсгөлгүй цикл үүсгэчих вэ гэдгээс сэргийлж байгаа юм. За нөгөөх нь шийдвэр рүү дөхж байгаа байдал боёо. Шийдвэр рүү дөхж байгаа тэр дөхөлтийн маань ялгаар
харьцангуй багасаад тогтурж од ирэхэд давталтыг зогсоож болно. За нөгөөдлөөс функцийн утга маань бид нар тэгтээ тэнцвүүлэх буюу тэгшгэл бодож байгаа учраас функцийн утга маань тэг рүү хангалттай дөхөж байгаа тэр тохиолдолд бид нар бас давталтыг зогсоож болно. Энэ удаа Ньютоны алгоритмын хувьд бол бид нар нөгөө тоон дарааллын нийлтийг ашиглаж байгаа учраас за дараалсан хоёр гишүүний нийлбэрийг биш ялгуурыг тооцох тэр нөхцөлийг ашиглаж байгаа. За ингэхдээ бид нарт яг хөвгөлэр нөгөө дараалал байгуулах томьёо ашиглана. Энэ үед бид нар бас нэг нөхцөлийг тооцож үзэх хэрэгтэй. Дараалал байгуулахад бид нарт бутхан хуварт функцийн уламжил ашиглагдаж байгаа. Тэгэхээр энэ уламжил маань хэрвээ тэгтээ тэнцчих юм бол бутхан хуварт тэгтээ тэнцсэн байх бидний энэ дараачийн тоон дараалын дараачийн гишүүнийг маань олж их боломжгүй болох учраас энэ тохиолдолд бид нар давталтыг зогсоох шаардлагатай болно. За ингээд энэ давталт маань зогсохгүйгээр бидний шийдийг олж өгдөг гэвэл за тэр шийдээ бид нар хэвлүүлээд авснаар бидний Ньютоны аргын тусламжтайгаар нэг хүсгийн алгоритм нэгжлэлийн шийдийг олоод авчирч чамаа. За шийд үргэл Ньютоны аргыг ашиглаад шийдийг хайхад шийд үргэлж олддог уу гэж асуултанд бид нар зайлшгүй хариулах шаардлага гарна. За ерөнхий тохиолдол бол шийдийг үргэлж олж өгöd байдаггүй. Шийд заримдаа олдож болно, заримдаа олдохгүй байж болно. За энэ шийд олдох олдохгүй нь бол f(x) функц замун нөгөө анхны утга сонгож авч байгаа гарааны утгаас хамаартай байгаа. Ер нь бол f(x) функцийн А, Б гэдэг хэрчмийн төгсгөл дээр ялгаатай тэмдэгтэй байгаад за энэ завсартай тасралтгүй бол зайлшгүй шийд болдог хэвээр. За нөгөө талаас бидний сонгож авч байгаа энэ гарааны цэгийн хувьд f(x) функц маань 1 2 дугаарын бий боломжтой нь ижил тэмдэгтэй байвал тухайн x0 цэгийн хувьд ямар ч наривчлалтай байсан бид нар шийдийг гарцааг болж чаднаа. Эсвэл за шийдийг хэр хурдан болох вэ гэж. За одоо хүртэл үзсэн аргуудтайгаа харьцуулаад үзэх юм бол f(x) функцийн шийдийг бол Ньютоны арга бол хамгийн бага давталтаар буюу хамгийн богино хугацаанд олоод авах боломжтой. Гэхдээ бид нар зайлшгүй энэ f(x) функцийн уламжлалыг мэддэг. А уламжлалыг мэддэг гэдгийн цаатал бид нар юу болох вэ гэхээр өгдсөн функц өгдсөн тэгшлээс f(x) функцийн уламжлалыг олж чаддаг байх шаардлагатай болно. За ингэж байгаа тохиолдолд бид нар f(x) функцийн шийдийг гарцааг олж боломжтой юм аа. За ингэж анхаарал тавьсан баярлалаа.